Арамд үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр аюулгүй нөөцийн өс тэжээл хүрлцгүй байна. Магнасны хүүхдүүдийн дунд улаан бурхан томоогийн өвчлөл их байна. Монгол хэл бичгийн шалгалтанд тэнцсэн тохиолдолд эсэлтийн ерөнхий шалгалт өгнө. Эдийн засгийн хил тод байдлыг дэмжих тухай хууль 2-р сарын 20 хүртэл хэрэгжинэ. Эдгээр болоод бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулна. Эхний мэдээллийг танилцуулж байна. Манай аймагт тоологдсон нийт малын 50 орчим хувь нь байран маллаханд орсон байна. Энэ нь өвс тэжээлийн эрэлтийг огцом нэмэгдүүлжээ. Өнөөдрийн байдлаар 2 сумын аюулгүй нөөцийн өвс тэжээл дууссан. Аймгийн аюулгүй нөөцөд авсан өвс тэжээл эрэлттэй хангаж чадахгүй хүрсэн байна. За манай аймгийн Баян өндөр Жаргалан сум аюулгүй нөөцтэй авсан өвс тэжээлээ малчтад олгоод уусан. Тиймээс аймгийн аюулгүй нөөцөөс өвс тэжээлийг олгож эхэлсэн боловч хүрлцэхгүй байгаа талаар хүсвдэ аж ахуйн газрын мэрэгчлэлд ярьлаа. За учир нь энэ онд аймгийн аюулгүй нөөцөд 30 тонн өвс, 30 тонн тэжээл үзсэн. Энэ нь 1400 бодол өвс, 1384 шуудаа хэвэг гэсэн үг юм. За аймгийн хүнсүд аж ахуйн газрын даргын баталсан тушаалын дагуу малын тоо толгооноос хамаарч нэг өрхөд дээд тал нь 20 бодол өвс, 10 шуудаа тэжээл олох ёстой. Тус газар нь өвс тэжээл авах үргэлгийг өчтөрөөс авч эхэлсэн бөгөөд энэ хугацаанд 50 өрх хүсэлтэд ирүүлжээ. Харамсалтай нь аюулгүй нөөцөд өвс тэжээл нь эдгээр өрхүүдэд хүрэлцэхгүйг нь тиймээс өргөдлүүлээ авахаа зогсоосон байна. Одоо өнгөрч байгаа өргөдлөд санал хүсэлтийг бол харьцуулахад бол одоо нилээдгүй одоо цаг хүндэрчээ. Өвс тэжээлийн дутагдлыг тавар бол өвс тэжээлийн дутагдлыг орох төлөвтэй байж байгаа. Ийм учраас бол хангалтгүй л байна да. За аймгийн хэмжээнд одоогоор 119.7 мянган мал үйлчж байна. Үүнээс 224 өрхийн 62.2 мянган мал Булган Сэлэнг аймгийн хитийтэн суманд өвлжж байна. Өнөөдрийн байдлаар нийт малын 50 орчим хувь нь байр маллаханд орсон тул өвс тэжээлийн эрэлт өндөр байна. Тиймээс угаасуудлыг шийдвэрлэх хүсэлтийг онцгой байдлын ерөнхий газар болон хүнсүдэй аж ахуйн яамд хөргүүлэхээр төлөвлөж байгаа талаараа холбогдох халбан тушаалтанд ярьсан. Манай аймгийн малчдын хувьд энэ онд 7554 тонн хадлан бэлтгэсэн. Манай аймгийн хэмжээнд улаан бурхан өвчний өвчлөл их байгаа гэдгийг аймгийн эрүүл мэндийн газраас мэдээлж байна. Бүсийн онцлогоо эмчилгээний нийтвийн халдвартын дасагт өнөөгийн байдлаар 49 хүн эмчлүүлж байгаагаас 43 нь хүүхэд байна. Томоогийн тархалт их байгаатай холбогдуулан аймгийн эрүүл мэндийн газраас хит хитэн чиглэл зохицуулалтын ажиллаж байна. Тухайлбал 2015 оны 12-р сарын 26-ны өдрөөс өрхийн эрүүл мэндийн төвөд урдцсан цагаар ажиллаж байгаа. Мөн дэнжийн уламжлалтын засагт 40 ор нийтдээ нэмэлтээр 60 ор ажиллаж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргасан судалгаагаар хүүхэд жилд 5-6 удаа томоогийн халдвар авдаг байна. Томоогийн өвчлөлийн зэрэгцээ бага насны хүүхдүүдийн дунд улаан бурхан өвчин их байгаа гэдгийг эрүүл мэндийн газраас мэдээллээ. Одоогийн байдлаар бүсийн онцлогоо эмчилгээний нийтвийн халдвартын дасаг 49 хүн хэвтэж байгаагаас 43 нь хүүхэд байна. Томоо болон улаан бурхан өвчний өвчлөл их хүүхдийн засаг халдвартын засгийн ачаалал их байгаатай холбогдуулж аймгийн эрүүл мэндийн газраас засаг даргад санал тавьж 10 сая төгрөгийг шийдвэрлүүлсэн байна. Энэ хүрээнд шаардлагатай эм эмийн хэрэгслийг авчээ. Өөрөө өвчлөл цаг сарын өмнөөс ихсэн. За улсын хэмжээнд ч үр нэх вэ. За одоо халдвартын засаг 49 хүүхдийн за эндээс 43 нь хүүхэд хэвтэж байна. За дараа нь 3 сартай 1-8 сар орчимтой хүүхдүүд хэвтэж байна. За баяр ёслолын үед дээр халдвартын засаг 188 хүүхэд ирж үзүүлсэн байгаа. За эндээс 56 хүүхэд нь бол хэвтэн эмчлүүлсэн. За одоо 4 хүүхдийн биеийн байдал хүнд эмчлэгдэж байна. Халдвар хүчин судлал үндэсний төв эрүүл мэндийн спорт яамтай холбогдсон ерөнхийдөө кор учин усын хэмжээнд их байна. За вакцин бол хүрлцээгүй байгаа. 2-р төрөв биелсэн өрмөц дархлааж бол 40 учраас бид нэр үлдсэн хүн болгоныг юм уу урьдчилсан байдлаар дархлааж бол зөвхөн боломж бол байхгүй. За яг цаашид кор томоогийн өвчлөлт энэ чигээрээ 4 сар хүртэл үргэлжлэх юм бол бид нэр хүний нөөцийн хувьд бол жоохон өндөрлтэй болно. Илүү цаг эмчнэр их ажиллаж байна. За энэ тарианы хомсдол дахиад үүсч болох эрсдэлтэй. Одоогоор бүсийн онцлогоо эмчилгээний нийтв дэмийн хомсдол үүссэн зүйл байхгүй ч цаашдаа өвчлөл энэ хивээр 4-р сар хүртэл үргэлжлүүл эмтрэаны хомсдол үүсэж болжгүй байгааг хэллээ. Улаан бурхан нь амьсгалын замаар тархдаг хурц халдварт өвчин бөгөөд хүүхдийн дархлааг эрс сулруулдаг, хатгаагаар хүндэрдэг, нас баралт өндөртөө тооцогддог өвчин юм.
2015 оны 5 дугаар сард аймгийн хэмжээнд 6 сартай 11388 хүүхдийг нэмэлт дахлаажуулалтанд хамруулжээ. Дараагийн мэдээг танилцуулъя. Эсэлтийн ерхий шалгалтын бүртгэл 2 дугаар сарын 15-ны өдрөөс улсын хэмжээнд эхэлсэн. Энэ жилийн тухайд манай аймгийн хэмжээнд 1580 гаруй хүүхэд эсэлтийн ерхий шалгалт өгөх юм байна. Эсэлтийн ерхий шалгалтын бүртгэл 2016 оны 4 дугаар сарын 25-ны өдрийн 18 цаг хүртэл явагдан бүртгэлийн хугацааг сунгах болон нэмэлт бүртгэл хийгдэхгүй эмээс төгсөгчид цаг хугацаанд бүртгүүлэхийг сануулж байна. Энэ жил манай аймгийн хэмжээнд өмнөх жилийн төгсөгчид нийлсэн 1580 гаруй хүүхэд эсэлтийн ерхий шалгалт өгнө. Ерөнхий боловсролын сургалт төгсөгчид Монгол хэл бичгийн шалгалтыг босго шалгалт болгож өгдөг. Монгол хэл бичгийн шалгалтын босго оноо 400 буюу түүнээс дээш авсан тохиолдолд дараагийн шалгалтанд орох эрхтэй болох юм. Өнгөрсөн жил Монгол хэл бичгийн шалгалтыг сурагчдад боломж олгох үүднээс 2 удаа авч байсан бол энэ жил 1 удаа авна. Түүнчлэн өнгөрсөн жил энэхүү шалгалтыг 3 дугаар сард зохион байгуулж байсан бол энэ жил 6 дугаар сард эсэлтийн ерхий шалгалтын өмнө авахар болсон гэж байна. За 2 сарын 15-наас л улс дээр одоо эсэлтийн ерхий шалгалтын бүртгэл гэсэн байж байгаа. Онлайнаар бол ороод хуучин журмаар бол явна. Ерөнхийдөө 16 оны шинэ журамд бол яг онцгой өөрчлөлт болох гараагүй. Монгол хэл бичгийн шалгалтыг бол 3 сард авдаг гэсэн. Энэ маань бол хойшлоод юу 6 сартаа яг ээшийнхаа өмнөх нь талд бол ахвар болсон байж байгаа. За дахин шалгалтыг бол авахгүй. Яг нь босгоно бол 400 оноо гэж байгаа. Тэгээд стерхи шалгах юу тэнцээгөө тохиолдвол мэдээж юу шалгалтанд бол орохгүй. Тэгэхээр заавал 400 оноо бол монгол хэл дээр авсан байх шаардлагатай. Шалгуулагч нь эсэлтийн ерхий шалгалтанд бүртгүүлсэн тохиолдолд автоматар монгол хэл бичгийн шалгалтанд бүртгэгдэх юм байна. Сурагчид үндсэн 10 хичээлээс сонгож шалгалт өгөн түнчлэн бичиг баримтын бүрдүүлэлтийг бүрэн хангах хэрэгтэйг сануллаа. Одоогийн байдлаар шалгалт болох өдөр тодорхой болоогүй байгаа гэдгийг боловсрол соёлын газрын мэргэжилтэн мөнхцөл мэдээлж байна. Өнөөгийн байдлаар манай аймагт гадаадын улс орны санхүүжилт дэмжлэгээр 8 төсөл хөтөлбөр хэрэгжиж байна. За үүний хүрээнд манай аймагт хийгдсэн хөрөнгө оруулалтын талаарх мэдээллийг үзэгч танд хүргэж байна. За өнөөдрийн байдлаар манай аймагт гадаадын улс орны санхүүжилт дэмжлэгээр 8 төсөл хөтөлбөр хэрэгжиж байна. За эдгээрээс хамгийн эрт эхэлсэн нь 2005 оноос хэрэгжижээ. Аймгийн засаг даргын хамгийн газрын зүгээс дээрх төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжихэд төдийлөн оролцдоггүй талаар холбогдох халмын тушаалтан нь ярьлаа. За учир нь тухайн төслүүдийн ихэнх нь иргэд бүлэг болох болон зорилттой бүлэгт чиглэсэн байдаг. Тиймээс багийн засаг даргын ажлын албацтай хамтрах болон бидаасан хэлбрээр хэрэгждэг байна. За Орхон аймагт одоо 200 гадаадын зээл тусламж төсөл хөтөлбөрөөр хэрэгжиж байгаа байтай. Яг өнөөдрийн байдлаар бол 8 төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа нэг. За 2005 оноос ер нь хэрэгжиж эхэлсэн. За дэлхийн зүүн за бүс нутгийн эзэн систем зэрэг хөтөлбөргээд нэлээд олон юм байсан. Мөн одоо 90 олон нийтэд оролцоотой хөгжүүлэх хөтөлбөр гэж байсан. За эпирүүд маань бол хугацаанд дуусан. Дэлхийн зүүн бол үргэлжлэж байгаа. За дэлхийн зөнгөө хугацаа бол 2017 хүртэл явж байгаа. Гэхдээ засгийн газар нэг гэрээ байгуулаад дахиад сонгох хугацаа явагдаж байна. Тиймэрхүү төслүүд бол ер нь хугацаанд тодорхой хугацаанд хэрэгжээд цааш хэрэгжүүлэх хөшлөлгүй шалтгаалаа явагдав. За өнөөдрийн байдлаар хэрэгжиж буй төсөл хөтөлбөрүүдээс дурдвал нийгмийн түншлэл сүлжээ төсөл хэрэгжиж байна. За иргэдэд зээл буцалтгүй төсөлмж олгох зорилгоор хэрэгждэг уг төсөлд 2007 оноос хойш дайн Монголын найрамдлын нийгэмлэгээс 85.5 сая төгрөгийн санхүүжилт хийжээ. Мөн манай аймагт Италийн IFO байгууллагын санхүүжилтээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн тэгш дүүрэн төсөл хэрэгждэг. За уг төсөл нь 2006 оноос эхэлсэн бөгөөд иргэдэд буцалтгүй тусламж олгох хэлбрээр 42 сая төгрөгийн санхүүжилт хийгдсэн гэнэ. Харин мянганы сорилтын сангийн бэлчээрийн төсөл нь холбогдох байгууллага хооронд гэрээ байгуулах асуудлаас үүдэж төр зогсоод байгаа юм байна. За түүнчлэн 1996 оноос үйл ажиллагаа нь эхэлсэн улаан захалмай болон дэлхийн зөв олон улсын байгууллага нь манай аймагт хэрэгжиж буй гадаадын төсөл хөтөлбөрийн тоонд багтдаг байна. Дэлхийн зөв олон улсын байгууллагын хувьд өнгөрсөн онд манай аймагт 854.7 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. За тэгвэл бүгд найрамдах Солонгос улсаас манай аймагт шин тосхон төслийг 2008 оноос хэрэгжүүлж 2013 оны хүртэлх хугацаанд 41.9 сая төгрөгийн санхүүжилт хийжээ. Мөн Монгол Францын засгийн газар хооронд хэрэгжиж буй цэвэрлэх байгууламжийн өргөтгөл болон Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгжиж буй Монго 2301 төсөл манай аймагт хэрэгжиж байгаа юм. Түүнчлэн төр завсарлаад байсан тогтвортой амжиргаа 2 төсөл үргэлжилж байгаа чээ.
мэдээ үргэлжилж байна. Эдийн засгийн эрх тод байдлыг дэмжих тухай хуулийн хүрээнд 2-р сарын 15-ны өдрийн байдлаар аймгийн татварын элтэс 1236 тайлан хүлээ авсан байна. Түүнчлэн хувь хүний орлогын албан татварын хуулиар эргэд хэд хэдэн хөнгөлөлт чөлөөлөлт эдэлдэг. За тэгвэл уг хуулийн тайлангийн хугацааг 2-р сарын 15-ны өдөр байсныг 2-р сарын 20 хүртэл сунгасан байна. Эдийн засгийн эрх тод байдлыг дэмжих тухай хуулийн хүрээнд 2015 оны 12-р сарын 31-ний хүртэл хугацаанд албан татвар, нийгмийн даатгалын шимтгэл төлөөгүй үйл хөдлөх хөрөнгийн болон хуулийн этгээдийн улсын бүртгэл бүртгүүлээгүй хөрөнгө орлогын мэдүүлэх тусгаагүй хөрөнгө орлого болон орлогоос бусад албан татвар ногдох бараа ажил үйл ажиллагааг хууль засах хугацаанд сайдрын үндсэн дээр мэдүүлсэн, тайлгансан, бүртгүүлсэн тохиолдолд нэг удаа албан татвар хүү, торгуул, нөхөн ногдуулахгүй холбогдох хариуцлагаас чөлөөлөхөр заасан. Энэхүү хуулийн үргэлжлэх хугацааг 2-р сарын 20 хүртэл албан ёсоор сунгасан. Тус хуулийн хүрээнд 2015 оны 12-р сарын 31-ний өдрийн байдлаар аймгийн татварын хилтэс 713 тайлан хүлэн авсан бол 2016 оны 2-р сарын 15-ний өдрийн байдлаар нийтдээ 1236 тайлан хүлэн авчээ. Мөн хувь хүний орлогын албан татварын хөнгөлөлт чөлөөлөлтийн тайлан хүлэн авах хугацааг 2-р сарын 15 байсныг 2-р сарын 20 хүртэл сунгасан байна. Энэ нь бол 1236 аж ахуй нийт биш. Нэг аж ахуй нийт бол бас хөрөнгө орлогын албан татвараар, аж ахуй нийт орлогын албан татвараар, үйл хөдлөл хөрөнгийн албан татвараар гэх мэт тайлангийнхаа тоогоор давхардаж байгаа. Тэгэхээр энэ давхардсан тоогоор бол 1236 тайлан хүлээ авсан байна. За мөн хувь хүний орлогын албан татварын тайлангийн хугацаа бол 2000 жилийн эцсийн тайлангийн хугацаа нь 2016 оны 2 сарын 15 байсан. За энэ хугацаа маань 16 оны 2 сарын 20 хүртэл сунгагдсан байгаа. Тийм болохоор энэ тайланд маань бол бас хөнгөлөлт чөлөөлтийн тайлан маань давхар хамрагдаж явдаг. Энэ нь бол орон сууц хашаа биш холдож явсан, барьсан, сургалтын төлбөр төлсөн энэ өнгөлтүүд бол буцааж олгогддог учраас энэ хугацаанд бол хоцорсон гэж бодож байгаа хүмүүс нь 2 сарын 20 хүртэл тайлан хүлээж авна гэдэг. Хувь хүний орлогын албан татварын хуулиар иргэд орон сууц, хашаа байшин худалдан авсан, оюутны сургалтын төлбөр төлсөн тохиолдолд хөнгөлөлт эдэлж төлбөрийнхөө тодорхой хувийг буцаан авдаг. Иймээс иргэд тайлангаа хүч амжаагүй байгаа бол 2-р сарын 20 хүртэл аймгийн татварын хилтэс тайлан хүлээн авна гэдгийг мэдээллээ. 21 цагийн мэдээллийн хөтөлбөр цахим мэдээгээр үргэлжилж байна. Албаны улсын Кемерово мужийн анхудаа Монголд улаан будаа нийлүүлэн тус мужийн Топкински элеватор, Маринский элеватор гэсэн хоёр үйлдвэр 2 жилийн хугацаанд 50,000 хүртэл тонн улаан будаа нийлүүлэхээр төлөвлөж байгаа тухай Албаны улсын мал эмнэлэг ургамлын эрүүл ахуй хорой зэрэг хяналтын албаны бүс нутгийн удирдлага газар мэдээлжээ. 2017 он дуустал 50,000 тонн улаан будаа нийлүүлэхээр төлөвлөж байна. Кемерово мужийн Монголд анхудаа улаан будаа нийлүүлж байгаа юм гэж тус байгууллагын төлөөлөгч хэлээд тус бүс нутгаас гадаадад багахан хэмжээний улаан будаа нийлүүлж гэснийг дурджээ. Одоогийн байдлаар Монголд 2500 орчим тонн улаан будаа нийлүүлээд байна. Монголын төлөөлөгчид манай лабораторийн шинжилгээг үргэлжлэн судалж, дараа нь өөрсдөө дээж авч шинжилгээ хийсэн. Одоогийн байдлаар 26 вагон үр тариа тус улсад хүргэгдсэн байгаа бол 10 вагон нь замдаа явж байна гэж тус байгууллагын төлөөлөгч ярьсан байна. Эдийн засгийн эрх тод байдлын тухай хууль хэрэгжих хугацаа энэ сарын 20-нд дуусан. Өнгөрсөн 8-р сараас хэрэгжиж эхэлсэн дээрх хуулийн хүрээнд одоогийн байдлаар аж ахуй нэгжүүд 14.4 их найз төгрөгийн хөрөнгө ил болгожээ. Анх хууль батлах үед 6-7 их найзын хөрөнгө ил болно гэж таамаглаж байсан бол эдгээр улсын төсөөс 2 дахин их хэмжээний сүүдрийн эдийн засаг ил болсон гэсэн үг юм. Анх улсын хурал уг хуулийг өнгөрсөн оны 12-р сарын 31-нд дагаж мөрдгөөр баталсан ч хуулийн хэрэгжил сайн байсан тул энэ сарын 20 хүртэл сунгасан билээ. Монголд ирсэн нэг жуулчин хоногт дунджаар 190 ам доллар зарцуулдаг гэсэн судалгааг Монгол банк гаргажээ. Өнгөрсөн онд Монгол улсад 385,000 жуулчин ирсэн, үүний 92% нь Улаанбаатар хотоор дамжин орон нутгийг зорддог байна. Тиймээс аялал жуулчлалын салбраас орох мөнгөн урсгалыг нэмэх зорилгоор нийслэлийн засаг даргын тамгын газраас найрсаг Улаанбаатар хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. Уг хөтөлбөрийн хүрээнд энэ онд Монголын үндэсний түүх соёлыг түгээн дэлгэрүүлэх, олон улсад сурталчилсан таниулах 25 багц ажил хийхээр төлөвлөсөн талаар нийслэлийн засаг даргын орлогч Ингцэнгэл нийслэлийн аялал жуулчлалын газрын дарга Батуулга нар мэдээлжээ. Багц ажилд үндэсний их баяр наадмын хүрээнд зохион байгуулах урлаг соёлын арга хэмжээ, 2015 оноос зохион байгуулж эхэлсэн Даншиг наадам, Хүрээцэм 2016, сонгодог урлагийн үдэш төв талбай зохиогддог цуврал бүстэ балууд багтжээ.
Жуулчдын тоог нэмэхийн тулд зочид буудал, дэм буудлын стандартыг шинчлэх, төрийн байгууллагуудаас зохион байгуулдаг олон улсын хурал зөвлөгөөнийг аялал жуулчлалын бус үйлдвэрлэлд зохион байгуулах зэрэг зохицуулалт хийхээр төлөвлөсөн байна. Мөн жуулчдын мэдээлэл шуурхай авах нөхцөлийг бүрдүүлэх, хот орчмын явган аяллын гол чиглэлийг олон улсын стандартын дагуу үлгэр жишээ зохицуулах, Улаанбаатар хотын онцлог давуу талыг тусгасан жуулчдын хэрэгцээнд нийцсэн бүтээгдэхүүн шинэ үйлчлэгийг гаргах зорилт тавьсан байна. Монгол-Америкийн засгийн газар хоорондын хамтын ажиллагааны хүрээнд Америкийн нэгдсэн улсад хууль бусаар орж ирсэн Монголоос гаралтай археологийн болон түүх соёлын үнэт зүйлсийг буцаан олгож байна. Энэ арга хэмжээний хүрээнд Америкийн нэгдсэн улсын гайл хилийн хамгаалалтын албатай байгуулж буй өмч хөрөнгийн харилцан маргаангүй нөхцлөөр хүлээлгэн өгөх тухай гэрээнд элчин сайд Далтан Гэрэл энэ оны 2-р сарын 4-ний өдөр Вашингтон хотноо гарын үсэг зурлаа. Ийхүү энэ гэрээ байгуулагдсанаар Америкийн талинууда Нью-Йорк мужид 2014 онд хураагдсан Альорамос үлэг гүрвлийн гавлын яс Юта мужид 2015 онд хураагдсан Бактерозаврын гавлын яс өндөгний чулууцсан өөр аргаас бүхий нэг хайрцаг Хадрозаврын аргаас зэрэг олдрыг манай улсад хүлээлгэн өгөхөр болоод байна. Гарын үсэг зурх ажиллагаанд Америкийн талаас Америкийн нэгдсэн улсын цагаачлал гайлын газрын ажилтан Михан Кук болон элчин сайд яамны ажилтнууд байлцав. Дээрх олдруудыг Америкийн тал энэ оны 4-р сарын 5-нд Нью-Йорк хотноо манай улсад албан ёсоор хүлээлгэн өгөх юм а. Мэдээллийн хөтөлбөрийг сонгоод үзсэн үзэгчдэнд баярлалаа. Өргөжлүүлэн маргааш өдрийн цаг агаарын мэдээллийг хүлээн авна. Мэмөр гаргийн өдөр Орхон аймагт болж өрсөн үйл явдлын мэдээллийг та бүхэнд танилцууллаа. Анхаарлаа хандуулсан үзэгчдэнд баярлалаа. Баяртай үзэгчтэй.